студид Үнд Innovations компаниг гүйцэтгэх захирал мөрөнтөө ярилцахад бэлэн болоод байна. Энэ өдөр мэндийг хүргэе. Өдөр мэнд. За тэгэхээр сүүлийн үед бол яалтч хөрөнгө оруулагчдын хувьд бол одоо супер стар гэж барыг хэлж болох ч тодорхойлж болох үст тийм ээ. Энэ зүйл бол өнгөт металл дээр алт болж хувирж байна. Үнэхээр одоо алт бол яалтчгүй алт юм гэдэг шиг. Өнөөдөр бол 5500 одоо босхийг бол аль хэдийн түүхэндээ ингээд давлаа. Ер нь сүүлийн 1-2 жил бол урд өмнө үзэгдээгүйгээр үргэлж тогтвортойгоор бас түүхэн дээд төвшнө шинжилсээр. Тэгэхээр энийг шууд утгаар нөөтэй холбож ойлгож байна. Тэгэхээр юуны түрүүнд за алтны үн яагаад өсдөг вэ гэдэг талаар төлөө бас тодорхой хэмжээний ойлголттой бол тий. Алт маань бол өөрөө айгүй тийм аюулгүй хөрөнгө оруулалт гэж тооцогддог. Одоо safe investment гэж англиар ярьдаг тий. Тэгэхээр ер нь бол ингээд яахаа мэдэхгүй байгаа мөнгөө гэхдээ үн цэнэ алтмааргүй байгаа ийм хүмүүс хөрөнгө оруулагч нар байна. Ер нь бол алт руу ингээд хөрөнгө оруулах аюул сонирхолтой байдаг. Гэхдээ яг хуу дан ганц алт маань өөрөө юм одоо аюулгүй хөрөнгө оруулалт юм уу л үгүй. Алт за түүний араас одоо доллар, йен эдэр хүртэл ингээд ийм тодорхой хэмжээнд бол аюулгүй гэж бол тооцогддог. Тэгэхээр хөрөнгө оруулагч нар байна энэ эдээс ингээд одоо сонголтоо хийгээд байдлыг өгүүлбэл ингээд оруулдаг. Байдал айгүй тодорхой байгаад одоо эдийн засаг гайгүй байгаад тий одоо улсын нөхцөл байдал гайгүй байгаад гэх юм бол хүмүүс илүү өндөр өгөөжтэй тийм одоо хөрөнгө оруулалтуудыг хийгээд ингээд янз янзаар ингээд мөнгө бол хаашаач ингээд нааша цаашаагаа шилжил байж идэг л та. Тэнгүүд одоо алт маань бол өөр угаасаа олон зуун мянган жилийн туршил ингээд бид эдийн төлбөр тооцооны хэрэгсэл байсан. Айгүй олон одоо улс орнуудын цаана мөнгөн тэмдэгтийн цаана өөр алт байдаг гэдэг утгаараа одоо дэлхийн хаач очсон би алтаар одоо арилжаа 8 хийж одоо болно шүү дээ тий баг. Тэгэхээр тийм утгаараа нөгөө нэг алт амир тийм аюулгүй гэж одоо худалдаа авах нь бэлэн байдаг. Тий одоо худалдаа авах чинь бэлэн байдаг. Одоо би нэг хүн дэлгүүр дээр очиод одоо алт өгөөд зөрүүлээд үйлчлэг авъя гэхэд нөгөө нь бол үгүй гэж бол хэлэхгүй л баг тий. Тэгээ энэ нь бол өөрөө нөгөө нэг энэ алт идэг зүйл маань айгүй юм аюулгүй хаан жилийн шүрэгдэг ийм одоо хөрөнгө байдаг учраас хүмүүс айгүйх нөгөө алтанд бол хөрөнгө оруулдаг л та. За тэгэхээр энэ хөрөнгө оруулагч нар маань бол одоо алт авах юм сонирхолтой байт юм байна. Эдийн засгийн эвгүүтгэр бол алт руу оруулалт юм байна тий. За нөгөөтэйгөр бас яг хуу алтны хэд хэдэн олон хэрэглээ байгаа. За нэг том хэрэглээ нь бол нөгөө үнэт идэл байна тий. Эндэж одоо алтан гоёл, чимэглэл ингээ бүх зүйлүүдээр бол алт хэрэглэгдэг. Энэ бол өөрөө бас алтны хэрэглээний тодорхой явуул эзэлдэг. За дээрэс нь бас нэг том хэрэглээ нь одоо юу байдаг вэ гэхээр төв банкны одоо хөрөнгө нөөц хэлбэрээр бол одоо энэ алт хадгалагддаг. Тэгэхээр одоо бидний одоо ярьж байгаа одоо манай төгрөг, доллар, за долларч ер нь бол өөр валютуудын цаана бол өөрөө баталгаа олж ингээд доллар одоо алт байдаг тийм учраас нөгөө төв банкуд дахиад айгүй хэмжээгээр юм алт худалдаа авалт бол ингээд хийдэг. Энэ нь өөрөө бас алтны үнийг юм өсгөх шалтгаан болдог. За тэгээд дөрөв дэх шалтгаан нь болохоор технологийн салбар. Яагаад тэгэхээр алт маань бол өөрөө ерөөсөө зэвэрдэггүй. Тэгээд одоо цахилгааныг маш сайн дамжуулдаг ийм хамгийн сайн дамжуулдаг нөгөө түүхий байдаг учраас яг бидэд ягаад алтаар нөгөө компьютер хийдгүү гэхээр айгу үнэтэй болчдөг учраас дисээр бол хийдэг. Гэхдээ яг үндэ нөгөө дамжуулах чадраа одоо үзвэл алт маань айгу сайн байдаг л та. Тэгэхээр зарим бүр өндөр түвшний одоо чип те зарим юм технологиудад бол тодорхой хэмжээний алтны орц бол угаасаа ороод бол явдаг. Тэгэхээр энэ технологийн салбартаас нэг энэ алтны хөрөнгө одоо хэрэглээ бол байдаг учраас иймэрхүү шалтгаануудаар тэгээд эдгээр эрэлтүүд маань ингээл өсөөл ирэхээр айл нэгнийх нь эрэлт нь ингээл өсөөл юм уу 2 нь 3 нь ингээл өсөөл ирэхээр дагаад нөгөө нэг алтны үн маань бол нөгөө эрэлт нийлүүлэлтийн зарчмаар бол ингээд өсөөд бол явцдаг. Нөгөө талд нь бол бидэд ингээд өдөр болгон шинэ алтны урхаа илрүүлээл тэ хэдэн зуун мянгаар нь алт холборлоод байдгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө нийлүүлэлт нь айгүй тогтмол байгаад эрэлт нь ингээд өсөөл ангууд алт ингээд өсөд байгаа. Тэгэхээр яг сүүлийн 2 жилийн турш яг эдгээр шалтгаануудын аль нь голчиж нөлөөлвөө гэхээр за нэгдүгээрт нөгөө нэг төв банкны алтан худалдаа авалтууд айгүй өндөр бол явагдсан. За энэ маань ер нь хизээнээс хойш айгүй эрчимтэй явж байгаа. Ер нь за ковидын үе за үүний ардаас 2022 оноос нөгөө одоо Орос Украины дайнтай холбоотой асуудлаас болоод улс орнуудын төв банкуд аюул хэмжээний алт худалдаа авалт хийсэн. Энэ дээр зүгээр нэг жишээ болгоод дурдахад бол одоо Хятад улс байна. Хятад улс маань одоо сүүлийн бараг 10 жилийн турш төв банкны алтан худалдаа авалтын датаг нь аваад үзэх юм бол төдийлөн тийм өөрчлөлт бол байхгүй. Жилд бараг 1 орчим хувиар л өсдөг ийм үзүүлэлттэй бол явж байгаа. Тэгэхэд яг 2022 оны 10 сараас эхлээд одоо хүртэл одоо Хятадын төв банкны алтны худалдаа авалт бол ерөөсөө огцом хэмжээгээр бол ингээд өссөн. Тэгээд яг энэ үеийн яг 22 оны 10 сар нь ягаад онцлог байваа гэхээр яг энэ үед нөгөө Оросын одоо гадны банкуд дээр валютыг нь барууны орнууд нөгөө Орос Украины дайнтай холбоотой зарцаасан ийм үйл явдал болсон л доо. Тэгэхээр эндээс нөгөө одоо чинь Хятад улс маань юуг харсан бэ гэхээр хэрвээ ингээд байдал ингээд эвгүүтэд ямар нэгэн болох юм бол
одоо хөрөнгөний олж зарцаачд юм байна. Энэ өөрөө валютад нөхцөлд нөлөөлдөг учраас өөрсдийнхөө мөнгөний эмтгтийг нөгөө доктортой байдлыг хангахын тулд ингээд алтны нөөцөө ингээд хэсэгчж байгаа. Яг энэ жишгийг одоо энэтхэг ингээд дагж гин, Европын холбооны улсууд дагж гин, Америк ч гэсэн өөрсдийнхөө алтны одоо нөөцийг ингээд хэсэгж гин ингээд алтны ингээд эрэлтийг бол нэлээд хэсгсэн. Энэ нь 22 онд одоо бидэд алт бараг 1800 жоо 2500 хүртэл өссөн шүү дээ. Энэний суурьшилтхан бол ийм байсан байгаа даа. За сүүлийн одоо жишээ нь нэг жилийн туршилтны ханш бол ингээд нэг өдрийн дотор 500 бараг $10 бол ингээд өслөө шүү дээ. Тэгэхээр энэ шалтгаануудын цаана бол нөгөө нэг тодорхой бус байдал хөрөнгө оруулагчдын хөрөнгө оруулах сонирхол гэдэг энэ нөлөө бол илүү одоо идэвхтэй бол явж байгаа. Тэгэхээр одоо ингээд өчигдөр жишээ нь одоо юу болчих вэ гэхээр Трамп бол одоо Иран руу хилцээр нь одоо ингээд тийм явцгүй байна. Тийм учраас ингээд усан цэрэг илгээчлээ шүү гээл те. Тэрнээс болоод одоо хизээ юугууд авч магадгүй гэдэг юм эрсдэл үүссэн. Тэгэхээр байдал улам эвгүүтэж магадгүй байна гэж хүмүүс ерөөхдөө бол алт худалдаа авалтаа ингээд шуурал эхэлчихэж байгаа байхгүй юу. Тэгэхээр гих мэдчлэн одоо энэ шалтгаанууд маань бол одоо ингээд алтны үнийг бол өсгөж байгаа. Сүүлийн бидэд яг 5 жилиг аваад үзвэл янз янзын одоо ингээд шалтгаанууд бол явсан. Бүгдээр зарим нь ч хоёулаа зэрэг ингээд явагдаад. Тэгээ эцсийн үр дүндээ хэдүүлээ одоо өнөөдөр ингээд $5560 ингээд унц тутамтай юм үнэтэй алттай явж байна л да. Алттай холбоотой бас ингээд энд нэг чухал ойлголт гэх юм уу? Энэ бол нөгөө нэр томьёо болон нэршлүүд байгаа шүү дээ, тийм. Мэдээж мэрэгчлүүд бол энийг хоорондоо ойлголцоод явчихвал бол амархан. Гэхдээ магадгүй одоо биднийг бас дөнгөж ахлан одоо яг алтны тэр нарийн хэмжүүрүүдийг ойлгоход хэрэгцээтэй хүмүүс арилжаанс эсвэл оролцохыг хүсэж байгаа хүмүүс бас байж болно. Тэгэхээр энэ үднээс соёл бас яг унц гэж яг хэдэн грамыг хэлээд байгаа юм. Спот ханш гэдэг маань өөрөө яг юу хэлж байгаа юм тийм. За нөгөө futures гэж одоо яг хэдийн ир цаг хугацааны таам хэлийг хэлээд байна. 3 юм дээр л та нэг товчхон тайлбарлахгүй тийм. Окей. Яг хүмүүс нөгөө алт гэхээр нөгөө голдмын амар том алт яриад гэдэг тийм. Хэдүүлээ нөгөө алтны ашиглангууд 5500 гэж яриад байдаг. Тэр нөгөө нэг унцыг хэлдэг. Нэг унц гэдэг нь саяны шиг нөгөө гултмайг бол хэлдэггүй. Нэг унц гэдэг маань нэг ийм хөө нэг жижигхэн л нэг 1 грамм хэлдэг тийм 1 грамыг бас хэлэхгүй нэг ийм жижиг хэмжээтэй байдаг. Нэг унц гэдэг маань бол өөрөө нөгөө нэг Америкийн нөгөө imperial системээр хэмжигддэг нэгж байгаа. Энэ нь өөрөө нэг ойролцоогоор нэг 28 грамтай ерөөхдөө бол нэг унц алт маань бол тэнцдэг. Тэгэхээр нэг 28 грамм алтыг нийлүүлэл бид нар нэг унц тэрнийх нь үнэ нь орчим грамм гэсэн. Тий одоо олон улс дээр $5500 байна л гэсэн үг байна. Тэгэхээр 1 граммын ханш бол харьцангуй арай бага болж ирнэ. Нэг гулдмай дотор ч бол бүр их хэмжээтэй бол байгаа тий. Тэгэхээр тэр нөө ямар хэмжээгээр одоо хэмжиж байна гэдгээс шалтгаалаад бол энэ алтууд маань бол одоо үнэ нь бол мэдээж өөр бол нөгөө тэр нөгөө спот ханш байгаа тий. тий. Спот ханш гэхээр тэгэхээр спот ханшийг ярихаас өмнө яг алтны хоёр төрөл бол байдаг л та. Нэг нь нөгөө бит алт, бит бус алт. Бидэд дандаа ингээд ярихад нэг битээр нэг юм шар өнгийн байдаг гэж бит алт гэж ярьдаг те. Гэхдээ энэ алтны арилжааны дийлэнх нь энэ үн айгүй хурдан өсөд буураад байгаагийн дийлэнх нь бол хаана явагддгүү гэхээр санхүүгийн зах зээл дээр явагддаг. Өөрөөр бол санхүүгийн үүсмэл хэрэгсэл гэж бид нар англиар derivatives гэж ярьдаг те. Энэ нь юу хэлж байгаа гэхээр алтыг бид нар худалдаж авах болон зарах эрхийг нь зарж болдог. Тэгээ бид нэр спот ханш гэдээ яриад байгаа нь болохоор яг одоо алт хідээр зарагдж байгаа гэдэг шууд газар дээр ингээл ирээл авах юм бол алтыг юм үнээр авах нэ гэдэг нь ханш байгаад байна тий. Тэнгүүд яг одоо авах биш. Би жишээ нь 7 хоногийн дараа энэ алтыг авах ханш гэж байж болдог. 7 хоногийн дараа би магадгүй 20 одоо унц одоо алтыгаа тий $5000 авна гэд ингээд хоёлаа гэрээ хийчих юм бол би 7 хоногийн дараа яг л 5000-аар авна. Тэр үед одоо спот ханш буюу зах зээлийн ханш нь 8000 хүрсэн байсан ч гэсэн гэрээгээрээ тий та надад 5000-аар зар хүрэг хүлээчихэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ нөгөө нэг арилжаа энэ хийж байгаа гэрээг бол бидэд нөгөө санхүүгийн үүсмэл хэрэгсэл derivatives гэд яриад байгаа тий. Тэгэхээр одоогийн бидний энэ ингээд олон улсын зах зээл дээр ингээд аваал зараал ингээд явж байгаа энэ бүх маань бол энэ derivative-аар бол явдаг. Энэ гэрээнүүдийг л бид ингээл хоорондоо ингээл арилжаалал яваад байдаг л да. Тэрийг нь болоо бид бит бус алт одоо хэлбэрээр авч болно. Тэгэхээр бидэд одоо алт авах одоо ийм гэрээр худалдаад авчих юм бол алтны үн өсөхөөр тэр гэрээг худалдаж авах сонирхолтой одоо бага үнээр авсан энэ гэрээг худалдаж авах сонирхолтой хүмүүс их болоод ирнэ шүү дээ. Гэт бид нар эндээсээ бас адилхан алтны үнийн өсөлтөөсөө ашиг хийж ийм боломжтой бол байдаг байгаа. Тэгээ энэ бол өөрөө нөгөө нэг санхүүгийн зах зээл дээр бас ийм хөрвөх чадварыг айгүй ийм сайжруулдаг, тодорхой бус байдлыг айгүй бууруулж өгдөг. За дээрэс нь нөгөө эрсдлээс хамгаалах юм хэрэгсэл болгож ийм ашигладаг ийм давуу талтай л да. Манай банкуд одоо арилжааны банкуд ч гэсэн одоо энэ яг энэ деривативуудыг бол ингээд яг одоогийн байдлаар бол ашигладаг. Энэ яадаг вэ гэхээр түрүүн хоёлаа ярьж исэн энэ аж ахуйн нэгжүүд алт одоо аваад арилжааны банкудад одоо тушаачдаг. Арилжааны банкын дараа Монгол банкнд тушаадаг гэсэндээ. Гэхдээ арилжааны банк
худалдаж авангуудаа Монгол банкнд тушаахтаа нэг 2 3 өдрийн ч юм уу ингээд зайтай тушааж болно шүү дээ. Тэнгүүд 2 3 өдрийн дотор алтны хаш бол ингээд аюул огцом ингээд салталт ингээд хэлбэлцэж байна те. Тэнгүүд би өнөөдөр одоо жишээ нь харилцагчаасаа одоо уун цалтайгаа $5,000 авснаа маргааш $4,000 буурчвал яах юм те. Алт 3 хоногийн дотор дараа зарах гэсэн чинь тэнгүүд тэр алдагдлыг арилжааны баг хүлээх юм уу гэдэг нэг юм асуудал гарч ирнэ те. Тэгэхээр энэ эрсдлээс сэргийлэх зорилгоор энэ деривативыг авдаг. Олон улсын зах зээл дээрээс нөгөө эсрэг буюу нөгөө sell option-ыг нь бол авчдаг. Энэ нь болохоор яадаг вэхээр алтны үнэ нь буурахаар ашиг хийдэг. Өсгөр бол алдагдлуулдаг ийм шин чанартай одоо бүтээгдэхүүн байгаа байхгүй юу. Тэнгүүд одоо алтны жишээ нэг олон улсын зах зээл дээр буурлаа гэж бодоход чинь миний бит алтны үнэ буурж байгаа ч гэсэн би худалдаж авсан нөгөө опционоос ашиг хийчихэж шүү дээ. Тэнгүүд эсрэгээрээ олон улсын зах зээл дээр алтны хаш өсчих юм бол миний бит алтны үнц нь өсөж идэг. Нөгөө талд алдагдлуулж гэсэн энэ хоёр нь ингээд нийтлэгдэж тэнцээд тэгээд одоо олон улсын зах зээл дээр алтны хаш өснө буурна хамаагүй би ингээд доктортой ийм одоо алтны үнэтэй ингээд болж гэнэ гэсэн үг шүү дээ. Энэ ингээд тодорхой хэмжээнд эрсдлийг бууруулдаг, тодорхой бус байдлыг бууруулдаг учраас айгүй ийм хэрэглээтэй бүтээгдэхүүн байдаг л та. Тэгээ тэрэн дээрээс энэ нөгөө нэг ирээдүйн үн, яг одоо зарж байгаа үн гэдэг энэ ойлголтууд энэ бас гарч ирдэг. Спот ханш. За нөгөө future ханш, тий option-ы одоо ханш, sell ханш, buy ханш гэх ингээл тий эдгээр бол нөгөө санхүүгийн зах зээл дээр бирж дээр ерөөсөө арилжаалагдж байгаа зүйлүүдийн ханшийг яриад байгаа гэсэн. Ерөнхийдөө сүүлийн 10 жилийн гэх юм уу дүр зургийг харахаар чинь 2015 онд бол $1060 байсан байна л да. Тухайлбал тий үндэс тутамдаа. Гэтэл өнөөдөр яг 10 жилийн дараа гэдэг ингээ харахад $5,500 бол давчлаа. Тэгэхээр энэ бол ерөөсөө 10 жилийн дотор өндөр 5.5 дахин өссөн гэсэн нэг юм үзүүлэлт нэхэд харагдаж. Тэгэхээр дахиад бас нөгөө талгаар мэрэгчлэнүүд болон арилжааны банкуд томоохон дэлхийн том банкуд бол өсгөсгдөө бүр энэ жил бол $7,000 хүрнэ гэсэн юм зоригтой таамаглуудыг бол дэвшүүлээд байгаа шүү дээ. Тэгээ энэний нөгөө талд нь бол мэдээж геополитикийн нөлөөлөл ялангуяа одоо Дональд Трампын бараг өглөө босоод гаргаж байгаа шийдвэр болгон ямар нэгэн хэмжээгээр зах зээлийг одоо хүчтэй хөдөлгдөг болчихлоо л доо. Тэгэхээр энэ тал дээр яг зүй тогтлолоос нь харуул мэрэгжлийн хүний үүднээс юу гэж дүгнж болох вэ? Тэгэхээр яг энэ алтны таамаглалыг бол мэдээж олон байгууллагууд олон жилийн турш хийж явж ирсэн л та тий. Одоо энэ том одоо гадны JP Morgan, Morgan Stanley, Goldman Sachs гэх ингээд том банкуд бүгдээрээ өөрсдийн одоо алтны таамаглал бол ингээд гаргадаг. Тэнгүүд яг одоо миний санаж байгаа нэг 2 3 жилийн өмнө нэг Орос Украины дайны дараахан одоо энэ алтны хашуудыг харж байхад тухайн үед яг алт унц тутам $1,800 байсан. Тэгээ ирээдүйн таамаглалыг харахад зарим банкуд бол бараг 2,500 хүрнэ гэж ярьжсэн байхгүй юу. Тухайн үед бол 2,500 гэдэг бол бүр айгүй өндөр. Тий айгүй хоол сонсгожсэн. Бараг юу яриад байгаа юм бэ? Наа ч бараг боломжгүй. Эднэр бүр ингээд бараг галзуурчаа юу л гэж бараг хармаар тий. Тим үрдэн бол ингээд одоо тавьдаг байсан л та. Гэхдээ яг тухайн үедээ бол 2,500 бол хүрээгүй. Чинь нэг айгүй богино хугацааны бараг 2 удаа 3 удаагийн дараа хүрнэ гэж харжсэн. 2 3 удаагийн дараа бол нэг өсрөл 2,000-д хүрч байгаа байхгүй юу. Тэгэхээр яг энэ нөгөө нэг таамаглал дэвшүүлж байгаа байгууллагуудын таамаглал байнга биелдэггүй бол үгүй. Зарим банкуудын хувьд бол бас өөр одоо санаатаагаар юм өндөр таамаглалыг бол дэвшүүлэх тохиолдлууд бол байдаг. Ягаад тэгэхээр одоо зах зээл дээр ер нь тийм бодлогоор ч юм уу те. Одоо бид хэд өнөөдөр ингээд одоо 7 хоногийн дараа $10 ханш өснө гэдээ одоо ингээд мэдээгээр ингээд баттай гэл ингээд зарлж штэ. Тэгэх юм бол хүмүүс өнөөдөр одоо ингээд $10 худалдаж аваад өнөөдөр ханшийг ингээд өсгөждөг те. Тэгэхээр энэ таамаглал гэдэг чинь бэлэхгүй байсан ч гэсэн өөрөө ингээд одоо зах зээлийн зарчмаараа одоо бэлждэг ч юм уу те ийм хандлагатай яваад байдаг. Тэгэхээр алтны хашиг өсгөх сонирхолтой нөгөө алт айгүйх арилжаа хийдэг, алт хоолт хийдэг магадгүй банкуд одоо ийм таамаглал дэвшүүлж ивэл ийм санаа орсон байх зүгээр магадaltaй бол байдаг. Тийм учраас зарим одоо ингээд таамаглалыг яг өндөр тавьдаг л та. Тэгэхээр таамаглал болгон яг зөв биелэх ёстойг бол үгүй. Гэхдээ одоогийн тохиолдолд бол одоо бид зарим одоо байгууллагууд бол алтны хашиг 6,000 хүрнэ гэж юм, зарим нь одоо 7,000 хүрнэ гэж юм те. Энэ бол одоо тийм амар хол бол сонсогдохгүй байгаа байхгүй те. За тэгээд одоо яг одоо 6,000 гэдэг чинь те 500-аар л өсөх асуудал шүү дээ. Тэгэхээр сая бид нар нэг өдрийн дотор 2 хоногийн дотор баг тийм 2 хоногийн дотор л өссөн асуудал байгаа байхгүй. Тэгэхээр одоо 7 хоногийн эцэст хүртэл 6,000 хүрэх боломжтой л харагдаж байгаа. Монгол улсын тухайд яг алтыг дагаад одоо жишээ нь мөнгө бол нөгөө талдаа бас яг ингээд цуг бараг нөгөө монголоор бол 92 загаал гэдэг чинь цуг л одоо өсөд шүү дээ. Тэгэхээр эндээс юу нэг харахад Монгол яг алтны тухайд бид яг нэг ойрын хугацаанд одоо таны бодлоор мэрэгчлэлтийн хувьд харахад ашигтай ажиллах боломж өгөхий дараагийн авч хэрэгжүүлэх зайлшгүй шаардлагатай арга хэмжээнүүдийг ойрын хугацаанд юу гэж харж байна. Магадгүй одоо олборлтыг нэмэгдүүлэх хэрэгтэй ч гэдэг юм уу. Худалдаа авалтыг дотоодын худалдаа авалтыг магадгүй өшөө илүү эрчимжүүлэх шаардлагатай ч гэдэг юм. Ер нь яг сүүлийн жилүүдэд манай Монгол Улсын хувьд нөгөө алт олборлтыг нэмэгдүүлэхэд чиглэсэн арга хэмжээнүүд болон зорилгоодыг бас нэлээд тавьж
ажилласан кейсүүд бол байдаг л та. Одоо тэгээд яг алт худалдаа авалт маань бол ирээдүйд бол бас тодорхой хэмжээнд өсөх болов гэсэн худалдаа авалт гэнэ. Одоо олборлолт маань юу нь бол өсөх болов гэсэн хүлээлтүүд бол харагдаж байгаа. Ягаад тэгэхээр хит хитэн алтны төслүүд бол одоо хөгжүүлэгдэж байгаа. Зарим нь хэрэгжээд эхэлж байгаа. Тэгээ одоо олборлолтоо хийгээд эхэлсэн бас зарим төслүүд бол байна. Тэгээ одоо бид чинь бол нөгөө нэг үндсэн орд руугаа ерөөхдөө ороод үндсэн ордын бүтээн байгуулалтууд сая сүүлийн хэдэн жил бол ингээд идэвхтэй бол явагдаж байна. Тэгээ эдгээр маань ашиглалтанд бол орсноор бас нөгөө манай алтны олборлолтын хэмжээ бол тодорхой хэмжээнд бол өсөх бол боломжтой. За дээрэс нь бол одоо энэ алт маань бол өөрөө зэсийг бас айгүйх дагдаг. Тэгэхээр одоо манай оюутлахын далдуурхай ашиглалтанд ороод нөгөө зэсийн олборлолт маань ихсэж байгаа. Энийг дагаад бас оюутлахын боловсруулж байгаа алтны хэмжээ ч гэсэн дагаад ерөнхийдөө тодорхой хэмжээнд өсөж байгаа. Тэгээ эдгээр нөгөө өсөлт маань бол мэдээж Монгол улсын хувьд бол мэдээж ашигтай. Яагаад тэгэхээр алт маань бол өөрөө манай Монгол улсын гадаад улсуудын нөөцийн нэг үндсэн бүрэлдэхүүн хэсэг бол байдаг. Одоо бид 7 тэрбум ам долларт хүрлээ гэдэг ярьдаг те. Энэний тодорхой хэмжээний нөлөө нь алтны өсөж байгаа нөлөө бас явж байгаа. Тэгэхээр бид алтыг сайн олборлоод Монгол банкн дээр алтны одоо нөөцөө сайн бүрдүүлэх юм бол энэ маань нөгөө манай улсын нөгөө валютын доктортой байдал ханш сулрахгүй байх энэ эрсдлүүдийг нөгөө тодорхой хэмжээнд хааж өгөх юм ашигтай учраас ер нь бидэд нөгөө улсын хэмжээнд бас бодлогоор энэ алт олборлолтыг тодорхой хэмжээнд нэмжих ба шаардлагатай. Гэхдээ алт олборлох хэрэгтэй гэж одоо замбраагүй олборлж бол болохгүй те. Энд бол мэдээж ард нь айгүй олон нөгөө асуудлууд бол яригдана. Байгаль орчны нөхөн сэргээл, байгаль орчиндөө хэрэгтэй юу үгүй юу те. Ажлын байр хэмжээгээр бий болох уу гэдэг нөгөө тэгэн чиг зардалтай юу хөрөнгө оруулалт нь яах вэ те. Ашигтай гэсэн үг бас биш шүү дээ. Нөгөө ямар технологиор олборлохын тэнд нэр хэмжээний хөрөнгө оруулалт шаардлагадгийг гээд энэ бүхний нөгөө нэг зүйлүүд ард нь бол мэдээж яригдана. Тэгэхээр гэхдээ яг тодорхой хэмжээнд бид нөгөө бодлогын төвшөнд нь энэ аж ахуйн нэгжүүдийгээ дэмжиж өгөөд явах юм бол алт олборлолт ер нь бол улсын хэмжээнд ихсэж байна гэдэг бол өөр эдийн засагт бол эрг нөлөө үзүүлнэ л гэсэн үг. Нөгөөдгөр бас манай алтны экспортын яг бүтцээр ингээд аваад үзэхээр бараг хамгийн том худалдаа авагч нь Швейцар улс байгаад байгаа шүү дээ. Энэний бас үндсэн шалтгаан нь өөрөө юун дээр явдаг юм. Тэгэхээр яг уу алтны одоо энэ олборлолтын процесс яаж явагддаг вэ гэхээр одоо энэ аж ахуй нэгж байгууллагууд бол одоо энэ алтыг олборлно тий. За тэрийгээ дараа нь сорцлуулаад тодорхой хэмжээнд баяжуулаад арилжааны банкудад бол зардаг. За арилжааны банкуд бол харилцагч нараас одоо энэ алтыг бол авчаад дараа нь тэрийг Монгол банкт тэр алтаа бол тушаадаг. Гэтэ энэ бидний одоо саяны тушаагаад байгаа энэ алт маань бол нөгөө кино мандан дээр гардаг шиг 999-ийн нөгөө сорцтой ингээд тийм гулдмаагаар шав шар юм алт бол биш байдаг л та. Яг гулдмаа болгодог ч гэсэн бүр яг тийм бүр шав шар өнгөтэй нөгөө нэг зургатаар гардаг тийм алт байдаг шүү дээ. Тийм алт бол цэвэр сорцын алт бол биш байдаг. Тэгэхээр нөгөө Швейцар руу яагаад явуулаад байдаг вэ гэхээр Швейцар улсад энэ алтыг цэвэршүүлдэг. Тэгэхээр манай Монгол банк болохоор нөгөө алтуудыг авч жагаад Швейцар улсад бол аваачаад тэрийгэ цэвэршүүлчихэд тэгээ буцаагаад ирээд аваад нөөцөндөө ингээд хадгалдаг гэсэн үг байгаа. Тийм учраас нөгөө экспортын одоо нөгөө гарч байгаа улсыг бол харахад Швейцар руу айгүйх ингээд гаргацсан юм шиг харагдав. Тэрнээс биш бол нөгөө Швейцарын төв банк манайхаас айгүйх хэмжээний алт худалдаа аваад нөөцөндөө байгаад байгаа гэсэн үг бас яг биш байгаа юм л да. Хөдлөөс бас дотоодын нөөцлөгөөс гадна буцаагаад бас бусад гадны арилжааны банкуд ч гэдэг юм уу төв банкуд бас авах хүсэлтийн дагуу бас тодорхой хэмжээний борлуулалтууд хийгддэг баг тийм. Яг хөө тэгэл нөгөө тохиролцоонд яг ингээд хүрээд хууль одоо эрх зүйн орчиндөө явагдвал мэдээж арилжаа хийхийг бол үүсэхгүй байх л та. Одоо яг алтын эд хийт болж байгаа гэх юм уу өндөр өсөлттэй байгаа. За энэ ч гэсэн өөрөө цаашаа бол энэ жилийн тухайд бол ингээд $7,000 бол ер нь хүрнэ гэдэг ингээд экспертүүд бол ер нь их зоригтой таам гэлэг бол төвшүүлж штэ. Тэгэхээр эвгүй нүднээс харахад нөгөө талдаа таны хувьд мэрэгчлийн үнийн үүднээс хүмүүс зөвлөхөд мөнгө хадгаламжнаас гадна мэдээж алтыг бас хүн хадгалах. Өөрөөр хэлбэл хөрөнгөө бас хамгаалах. Хувийн хувьд гэсэн тийм боломж байдаг шүү дээ. Улсаас гадна гэсэн үг. Тэгэхээр энэ тал дээр ер нь юу гэж зөвлөх вэ? Алтыг одоо сонгоход бол бас гарцаагүй бас боломжтой тэр цаг үе ирж ийн чарж болох. Яг нь ер нь хөрөнгө оруулалтын дээр ямар ч хэлбэр дээр байсан бүх мөнгөө бол нэг сагсанд ерөөсөй байршуулж болохгүй. Тэгэхээр ингээд байгаа мөнгөө бол ингээд янз янзын олон хөрөнгүүдүүд бол ингээд хуваалж авах хэрэгтэй. Тэр сонгож байгаа хөрөнгүүд дунд бол харин алт бол байвал айгу боломжтой. Тэгээ одоо яг жил ч байх ер нь нэг за 5 жилийн өмнө хэдүүл аваад үзэл тэ алт одоо 1800 1500 байсан. Тэр үед жилд алт одоо жишээ 1 юм уу 2% л ингээд үнэ өсдөг тий. За тэр чин долларын нэг 2% өгөөж. За доллар маань одоо төгрөгийн эсрэг нэг дунджаар жилд ер нь дунджаар нэг 5-аас 6 орчим хувиар сулардаг. Ингээд нэмэхээр нэг 8 орчим хувийн төгрөгийн өгөөж байдаг тий. Тэгэхээр нөгөө талд нь одоо Монголын одоо бондууд, магадгүй зарим төрлийн одоо хувьцаанууд одоо хадгаламж бол нэг 12 за 20 хүртэл хувийн өгөөж бол өгдөг байгаа шүү дээ. Тэгэхээр яг нөгөө эдийн засаг айгүй тогтвортой үед
ингээд ийм геополитикийн асуудал өдр байхгүй үед бол жишээ нь төгрөг рүү оруулсан илүү ийм ашигтай нөхцөл байдал бол байгаад байна тий. Одоо үед болохоор ингээд нөгөө геополитикийн нөхцөл байдал айгүй тодорхойгүй энэ үед алт маань айгүй нөгөө хурцтай ингээд өсөд байгаа үед бол нөгөө хөрөнгөө төрөлжүүлж явах үеийн нэг сонголт нь алт байвал бас айгүй зүгээр сонголт байж болно л да. Энэ нөгөө нэгдүгээр өөрийнхөө хөрөнгө оруулалтынхаа эрсдлээс нөгөө хамгаалж байгаа буюу англиар бид нар hedge шин гэж ярьдаг л да. Хамгаалж байгаа нэг хэлбэр л дээ. Тэрний үгээр яг бид хэд ингээл одоо за 60%-аа одоо хадгаламжинд хийгээд за нэг үлдсэнийг 20%-аа одоо бондонд хийгээд за үлдсэнийг нэг алтанд хийсэн байлаа гэж бодъё л да. Тэгээ эдийн засаг ингээд эвгүүтээд ирэхэд магадгүй төгрөг дээр бид нар алдаг төлөөгээд магадгүй бонд дээр тодорхой хэмжээний алдаг төлөөсөн ч гэсэн эдийн засаг эвгүүрэхээр нөгөө талд нь алт өсдөг тий. Геополитик эвгүүрэхээр алт өсдөг. Тэгэхээр тэндээсээ бид нар нөгөө алдагдлаа тодорхой хэмжээнд чархаа нөхөх юм нөгөө үр нөлөө ордог учраас эрсдлээс хамгаалах хэлбэрээр нөгөө алтыг байршуулбал бас айгүй боломжтой бол байдаг л та. Тэгээд яг уу одоо алт ингээл амар өсөөдөө 100 өсөөдөө нэг бүх мөнгө алтанд бол оруулж болохгүй. Энэ бол өөр айгүй том эрсдэлтэй. Бид урт хугацаагаар нь л одоо ингээд харахад өсөлттэй байгаа ч гэсэн ирээдүйд бол яг буурахыг бас мэдээж тодорхой хэмжээнд бол үүсэхгүй те. Тэгэхээр тодорхой хэмжээний одоо магадгүй нийт портфолио буюу багцынхаа нэг 10 орчим хувийг ч юм уу те. Ийм нөгөө аюулгүй байдал хэлбэрээр хадгалаад үлдсэнийг нь илүү өндөр өгөөжтэй хөрвөх чадвар бас илүү сайтай ийм одоо нөгөө хөрөнгүүд рүү оруулал бас илүү үр дүнтэй одоо болох байхаа л гэж одоо бодож байна. За баярлалаа. Бид алттай холбоотой олон улсын зах зээлийн хөдөлгөөний талаар Unit Innovations компанийн гүйцэтгэх захирал мөрөндөө ярилцлаа.